Хорон дэргүүлэгчтэй цагийн хөрд мэдээллийн хөтөлбөр лавгаргийн дугаараа эхэлж байна. Эхлээд тав өнөөдөр үзүүлэх зарим мэдээний төвчтэй танилцсан уу. Бэлчээрийн ярилцаг газрын хуулиар зохицуулахаар яригдж байна. Аялал жуулчлалын салбар хүний нөөцийн дутагдалтай байна. Хавдрын эсрэг үндэсний аяны хүрээнд 610 хорт хавдрын тохиолдол илрүүлж 513 яаралтай нисэсэл хийжээ. Хүмүүсийн дунд сонсгол буурах эмгэг нэмэгдэж байна. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй тав хүн өнөөдөр цагийн хурдээс үл авч үзээрэй. Монгол Улсын Ерөнхий сайд оюуны эрдний урд хуршид хийж байгаа айлчлал үргэлжилж байна. Өнөөдөр бүгд найрамд хэдрад улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Чантай баримт бичигт гарын үсэг зурлаа. Манай сэтгүүлч Баяр Жаргал зурглаач Отгон Баяр нар мэдээллийг бүгд найрамд хэдрад улсын ардын их хурлын ордноос дамжуулж байна. За Монгол Улсын Ерөнхий сайд оюуны эрдний бүгд найрамдах хятад улсад хийж буй албан ёсны ажиллах 3 өдрөө үргэлжилж байна. За өнөөдөр хоёр улсын засгийн газрын тэргүүнээр одоо засгийн газрын төвшөнд хэрэгжүүлэх яриа хэлэлцээрт бол гараа үсэх зурж одоо их юм ёстой болж байна. За мөн зам тээврийн салбарт хэрэгжүүлэх ажлын хүрээнд бас хоёр улсын засгийн газрын гишүүд гараа үсэх зурлаа. За мөн Монгол улсад одоо мазалаа хамгаалах энэ төслийг бол бүгд найрамдах хятад улсын техникийн зөвлөлийн одоо тусламж үйлчлэгээр бол хэрэгжүүлж байгаа. За энэхүү төслийг цаашид үргэлжлүүлэх энэ хэлцээрт бол гараа үсэг зурлаа. За мөн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн болон одоо ноос ноолуурыг уус ноос ноолуурыг экспортлох төвшөнд бол бас яриа хэлцээр хийж байгаа гараа үсэг зурлаа. За мөн хонь ямааг одоо нэтлгааны зориултаар гаргах ийм одоо 20 цэрийн дэглэмийг хэрхэн мөрдөг тал дээр бас хамтарч ажиллах санамж бичиг зурж байна. За мөн одоо Монгол Улсын хөрөнгийн бирж, за Шанхай хөрөнгийн биржийн хамтын ажиллагаанд бас гараа үсэг зурж байгаа. За эдгээр одоо санамж бичгүүдийг байгуулснаар хоёр улсын худалдаа эдийн засгийг улам өргөжүүлэх ийм боломж нөхцөлтэй гэж ингэж талууд үзэж байгаа. За өчигдөр Монгол Улсын ерөнхий сайд бүгд найрамдах хятад улсын дарга Си Цзиньпинд бараалгах үеэр хоёр улсын одоо худалдаа эдийн засгийн бараа хэрэгжлийн хэмжээг бол 40 тэрбум доллар төрөхээр ингэж ярилцсан. За энийг бол ойрын хугацаанд хэрэгжүүлэхэд өнөөдөр энэ гараа үсэг зурж байгаа энэ зөвлөлүүд бол одоо чухал нөлөө үзүүлнэ гэж ингэж талууд үзэж байгаа юм аа. Бүгд найрамдах хятад улсад албан ёсны айлчил хийж байгаа Монгол Улсын ерөнхий сайд оюуны эрдэнэ айлчлалынхаа хүрээнд өнөөдөр China Energy Group-ийн төв байрны зочиллоо. Энэ үеэр тус группийн төлөөлөл өдөрдох зөвлөлийн дарга Yu Guoye болон бусад өдөрлөгүүдтэй уулзалт хийж, хоёр талын хамтын ажиллагааны талаар дэлгэрэнгүй санал өгчээ. Уулзалтын эхэнд Монгол Улсын гашуун сухайд бомб тулан бүгд найрамдах хятад улсын ганц мод бомбын хил хөдлөлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг цаг алдалгүй эхлүүлэх талаар ярилцсан байна. Ерөнхий сайд оюуны эрдэнэ бүгд найрамдах хятад улсын Төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Чантай хийх албан ёсны хилэлцээний өмнө China Energy Group-ийн удирдлагуудтай уулзалт хийж, олон жил яригдсан бүтээн байгуулалтын төслийн талаар санал солилцож, зарчмын тохиролт цаанд хүрсэн гэлээ. Ерөнхий сайд 2022 оны 2-р сард бүгд найрамдах хятад улсад хийсэн ажлын айлчлалын хүрээнд 13 жил гацаанд орсон гашуун сухайд ганц мод бомбын хил холболтын цэгийг харилцан тохиролцсон. Өнөөдрийн уулзалтаар гашуун сухайд ганц мод бомбын хил холболтын төмөр замын хоёр талын хариуцах бүтээн байгуулалтыг энэ онд багтааж эхлүүлэн 2024 онд ашиглалтад оруулах зорилт дэвшүүлэхээр харилцан тохиролцлоо. China Energy Group-ийн төлөөлөл өдөрдох зөвлөлийн дарга Yu Guoye онцлон тэмдэглэхтэй тус групп цаашид Монгол улстай тогтвортой бөгөөд урт хугацааны хамтын ажиллагаа хэрэгжүүлэх сонирхолтой байгаагаа онцолсон. China Energy Group 2022 онд дэлхийн топ 500 аж ахуйн нэгжийн 85-р байрт эрин билэгдсэн байна. Түүнчлэн өнөөдөр ерөнхий сайд оюуны эрдэнэ бүгд найрамдах хятад улсын зарим аж ахуйн нэгжийн удирдлагыг хүлээн авч уулзлаа. Улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хурлаанаар боловсруулын ерөнхий хууль болон дагалдах зарим хуулийн шинжилсэн найруулгын төсний хэлэлцүүлгийг үргэлжлүүллээ. Улсын хурлын гишүүдийн тухайд боловсруулын байгууллагад судлах үндсэн гадаад хэлний харилцааг хуулиар зохицуулах нь зөв эсэх талаар байр суурийн зөрүүтэй байна. За тогтсон арга. Улсын хурлын ажлын эсгийн гишүүдийн хувьд боловсруулын ерөнхий хуулийн төслийг боловсруулахдаа бүх шатны боловсруулын байгууллагын судлах үндсэн гадаад хэл нь англи хэл байх заалтыг тусгасан боловч улсын хурлын боловсрол соёлын спортын байнгын хороо дэмжээгүй. Байнгын хорооны гишүүдийн хувьд үндсэн гадаад хэлний харилцааг хуулиар онцгойлон зохицуулах биш, сургалтын үндэсний хөтөлбөртөө тусгасан одоогийн зохицуултыг өөрчлөх шаардлагагүй гэсэн саналыг гаргаад байгаа юм. Тухайн асуудлаар улсын хурлын зарим гишүүн байр суурийн зөрүүтэй байна.
2022 оны статистикаар англи хэлээр ярьдаг 86 орн байна. Энэ 86 орноос 55-д нь одоо англи хэлийг хоёр дахь гадаад хэл гэж үзээд боловсролтой зааж байна. 13-аас 14 улсад үндэсний цөөнхийн хэлний дараа оруулаад 3 дахь одоо хэл болгоод явж байна. Өөрөөр хэлбэл үндсэндээ бараг 100 оронд англи хэл ингээи хоёр дахь хэл байна. Хуультай байдаггүй гэж яриад байгаа юм аа. Бид өсвөр үеийнхэн залуучуудаа монгол сэтгэлгээгээр үндэсний бахархал болсон энэ монгол сэтгэлгээ монгол хэлээрээ дамжина. Тийм учраас баг насны хүүхдүүдэд балчир наснаас нь ахуулаад өнөөдөр монгол хэлээ мэдхгүй монголоор ярьж чадахгүй болж байгаа бол эмгэнэл. Энэ бол эмгэнэл. Бид шинэ монгол хүн бий болгоё гэж байгаа бол бид монголоор сэтгэдэг монгол хэлтэй монголчуудаа бэлднэ. Энэ монгол усын тусгаар тогтнолын бүрээрхт байдлын эргчлөөт хэрэгдэм баталгаач нь магадгүй явсан явсаар энэ англи хэлтэй бүрэн дүүрэн холбоотой болчихжээ. Ийм учраас арчсан нам энийг бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Хоёрдугаарт нь боловсролын ялгаа чинь явсаар явсаар байгаад ажил амьдралын ялгаа бүр нийгмийн ангид авахрыг үүсэх ийм үндэс суурь. Одоо жишээлбэл Монгол улсад явж байгаа хоёр дахь хэл гадаад хэл үндсэн хэлээ ингээд хуульчлаа шууд хулган шаардах юм бол Монгол улсад явуулж байгаа Герман, Франц, Хятад, Орос, Япон, Солонгос сургуулиуд бүгд харагдах төрнө гэж байгаа. Харин энэ дэлхийн нийтээр сургалтын хөтөлбөрөөр энэ асуудлыг шийдэж байна. Улсын хурлын даргын хувьд боловсролын хуулиудын шинчиллийн гол үзэл баримтлал нь хүүхдүүдэд суралцах тэгш боломжийг олгоход чиглэх ёстой гэсэн байр суурьтай байна. Улсын хурл аливаа хуулийн төсөлдөх заалтуудыг багц багцаар нь шийдэх биш, зүйл заалт бүрээр нь санал хурааж шийдвэрээ гаргах нэгэн зохицуулалттай байдаг. Харин улсын хурлын холбогдох ажлын хэсэг болон байнгын хороо боловсролын ерөнхий хуулийн төслийг хилцүүлэхэд бэлтгэхдээ тухайн шаардлагыг хангаагүй. Өөрөөр хэлбэл хуулийн зөрчил үүсгэсэн байна гэж Улсын хурлын удирдлага үзэж байна. За тиймээс хуулийн төслийн хилцүүлгийг хойшлуулж холбогдох заалтуудыг гүйцээн боловсруулах чиглэлийг өгөөд байна. Өгөх юм алга байна. За байнга руунцгарсан зарчмын зөвлөлтөд саналын томьёолоор үргэлжлүүлэн санал хураана. Газрын тухайн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар бэлчээрийн харилцааг зохицуулах, хүндрэл бэрхшээлийг шийдвэрлэх боломжтой гэж Улсын хурлын байгаль орчин хүнсд аж ахуйн байнгын хорооны гишүүд үзэж байна. Улсын хурлын нэр бүхий зарим гишүүний хувьд холбогдох хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг санаачлан боловсруулаад байгаа юм. Мал амьтны эрүүл мэндийн тухай хөдөө аж ахуйн салбарын мэрэгжилтнүүд болон судлаачдын дүгнэлтээр бол бэлчээрийн дороотол цөлжилт ихснээр малчтын амжиргаа хөдөөгийн хөгжилд олон сөрөг нөлөө үүсгэж байна. Өнгөрсөн хугацаанд бэлчээр зохион байгуулалт алдагдсан, эмх замбраагүй хариуцлагагүй ашиглалт тавтгаарсан, байгаль цаг уурын эрс өөрчлөлт бий болсон. Энэ бүхэл нөхцөл байдал нь бэлчээрийн газар талгалагдаж доройтох шалтгаан болсон гэж мэрэгжилтнүүд үзэж байгаа юм. Цаашид мал сүргийн тоо толгойг бэлчээрийн даацад тохируулж өсгөх, эдийн засгийн эргэлтэд оруулах нөхцөлийг бүрдүүлэх, төрийн бодлого экспортын жиг баримжаатай үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд чиглэх хэрэгтэй гэж хөгжлийн бодлого судлаач тайлбарлаж байна. Судлаачдын авч үзэж байгаагаар бол нэг бодит байдлаар 51 сая мал бол байхад бол зохистой гэж үзэж яхаар одоогийн 71 саяын хооронд нэг 20 сая орчим малыг бол бид нэр яхаар харахгүй эргэлтэнд оруулах шаардлагатай байна. Да улсын хурлын гишүүдийн санаачлан боловсруулсан газрын тухайн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр бол бэлчээрийг өнжөөх сэргээх удирдлын чанартаагаар зохицуулт хийх нөхөн сэргээх байдлаар ашиглалтыг нь сайжруулах эргэцүү орчныг бүрдүүлэх юм. За өнөөгийн нөхцөл байдлаас үзвэл малчтын хувьд хит ойр ойрхон байршилд олон худаг гаргадаг байдал нь тухайн нутгийн бэлчээр талхалагдах нэг гол нөхцөл шалтгаан болсон. За тиймээс говь талхэрийн нутагт гаргах худаг ус цэгийн хоорондын зайг хуульчлан тогтоох хэрэгтэй гэж улсын хурлын гишүүн Болорчлуу үзэж байна. Жишээлбэл тал говь нутагт 4 км доошгүй худаг цэг байна гэж оруулах шийдтэй. А хангаад бол арай бага 1 км татуу байж болно. Энэ байхгүйгаас маш их маргаан гарч ийн. За гишүүдийн санаачлан боловсруулсан газрын хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр бол сум аймагуудын хувьд тус тусдаа отрын нөөц бэлчээртэй байх юм. За мөн улирлын чанартай бэлчээрийн ангиллыг тогтоох, бэлчээрийг малчит хэсэг бүлгээрээ ашигладаг байх хэрэгтэй гэж хуулийн төслийг санаачлагчид үзэж байна. Бид энэ хуулинд гол усаараа чээр ашиглалтын бүлэг гэж байх юм. Тэр бүлэг хамтдаан асуудлаа ярьж шийдлэн гаргадаг байх ёстой юм гэдэг энэ үзэл санаан дээр хийсэн. За улсын хурлын гишүүдийн боловсруулсан газрын хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр бол өвөлжөө аваржааны газрыг зун намрын үлрэлт ашиглахыг хориглох юм. За тухайн зохицуултыг хийснээр аль нэг малчин айл өрөх бусдын өвөлжөө аваржааг ашиглаж бэлчээрийг нь талхалдаг байдал хязгаарлагдана гэж хуулийн төслийг санаачлагчид үзэж байгаа юм.
тарайлангийн мөс нутагт малчин тарайлан чөрийн зөрчил 20 гаруй жил үргэлжилж байна. Сүүлийн жилүүдэд малын тоотолго өсөж тарайлангийн талбай хумигдах болсон асуудлыг улам дамжруулжээ. Манай улс жил бүр нийт ургацынхаа 30 гаруй хувийг мал дийдүүлж байна. Тарайн талбайд жилийн дөрөв үйлрэлт мал үлчих боллоо. Хуулиндаа малчид 5 дугаар сараас 10 дугаар сар хүртэл тарайн талбайг чөлөөлөх үүрэгтэйч орчин үед нүүх малчин ховор болсон. Мөн бэлчээрийн даац хэтэрч малчдын нутаг авчигдах болсноор зарим нь өвлж хаваржанда буур сэлэхгүй үйлрэл үнжиж тарайланчдад төвх утх болжээ. Аймгийн одоо ер нь чинь тарайлангийн бүс нутаг болгоо зарлчихсан. Гэтэл мал тарайлаар үнэхээр хэцүү. Одоо би өөрийгөө тарайлан гэж хэлэхээсээ илүү тэгээ малчин гэж хэлэхэд одоо болцсон. Өглөө болгон хүний мал хариулж байна. Өглөө болгон хөөж байна. Оройваас хөөж байна. Заримдаа хашиж байна. Тэгээ хашаад 2 хоног хашихаар ирэхгүй болохоор нь тэрийг тэжээж байна, усалж байна. Тэгээ буцаагаад гаргаж байна. Ингээд ажлын хажуугаар мал малдаг ажилтай болцсон. Тийм учраас энэ тарайлангийн тал ойролцоо байгаа мал өхөө иргэдэг одоо малын хөлийн татварыг нэмт юм уу яа нэг гарах хэмжээ төрөөс бүр зогсолт хийхгүй л энэ үнэхээр хэрэгсэлсэн. Одоо бид нар ингээд гаднаас ирээл дахнаас юм Улаанбаатараас ирээл тариага тариал буцаа явцдаг. Тэгэхээр нөгөө нэг сонгуулийн санал өгдөггүй бид нар. Энэ сумын дарга нар ч ирээс улс төрийн тийм ажилтан болчихсон. Тэгээд нөгөө малчид бол олонний тоогоор сонгуулийн санал өгж даргаыг сонгодог. Бид нар нэг 10 хэдэн компани бол тэр сонгуулийн санал өгдөггүй учраас бидний үйл ажиллагааг бол нэг дэмжих нь бага. Тэр малчтыг бол хамаагүй явуулж загнаж барьж уур уцаар нь хүргэж болохгүй гэсэн тийм хандлагатай байдаг. 2018 онд тарайлангийн бүс нутгийг тогтоох засгийн газрын тогтоол гарсан. Ингэснээр энэ асуудал нэг мөр шийдэгдэх боломжтой гэж үзэж байлаа. Тухайн үед өрнөж байсан яриа хэлцээрийг цагийн хурдийн архиваас үзүүлье. Тэгэхээр энэ уламжлалт мал аж ахуйг бид нар хаана байршуулах вэ? Жишээлбэл одоо Дархан Одоо аймгийн бүс нутаг гэхлээр бид нар хүүдний гол зөдрийн булаг гэдэг ингээд одоо алсгасан билчээд байна шүү дээ. Энд бид нар малчтыг хүрэх ёстой. Тийм учраас тэнд хөрөнгөлүүдийн бидний бүсчүүлэх хэрэгтэй. Ийм асуудал ирэх. Тарайлангийн бүс нутгаа заллаад хашаажуулчих юм бол тарайлангийн бүс нутагт мал байж болно. Байхтаа бол эрчимжүүлсэн хэлбэр. Жишээлбэл 1000 хонтой хүн бол одоо 500 хонтой бай, 500-аас 1000 хонны хэмжээний ашигшим авна л гэсэн тийм бодлогоор зорилгоор л одоо бүс нутгаа зарлж байна. 0.5 га газрыг л бид нар хамгаалтанд авъя л гэж байна шүү. Тарай ногоого тарай 300 200 мянган хүнийхээ хоол ундыг бэлтгэе. Бус газраа та өхөн маань одоо таваараа маллаа мал илчээрээрээ яваал гэж байна шүү дээ. Энийг одоо олон том ойлгох байлгүй төрөх биш. Үүнээс хойш 4 жил гар болсон ч асуудал хэвээрээ. Жил бүр тарайланчид нийт ургацынхаа 30% мал дэдүүлдэг. Хөрсний эвдрэлт хилж малын тоо өсөж байгаа нь тарайн талбайг хөмж ургацын хэмжээнд ч нөлөөлөх болжээ. Тарайланчид арга уу? Талбайгаа хашаалж байгаа ч энэ нь тиймч найдвартай зүйл биш. 70 хэдэнгаа ашигч जैन хоорондоо бас зайтай болохоор нэг ашигч болдгоо хоёр тустай ашигч जैन зөвхөн материалын зардал нь нэг 56-7-аас 60 сая төгрөгийн зардал гарах гэж байна. Манайх энэ жил 780 гаага бүтэн хашаалсан байгаа. Тэгээд ингээд хашаага нэг удаа бид нар бариад явчихж байгаа. Тэг чи намар эргүүлээд хурааж авдаг. Тэгээд хэрвээ орхих юм бол малчид энийг бүр эвдээд мал нь эвдээд юучгүй болгочтдаг. Хэрвээ тарайлангийн талбайд мал оруулж охирол учруулсан тохиолдолд журмын дагуу харьяа сумын засаг даргын тамгын газарт мэдэгдэн охирлыг тооцоолж шүүхээр нэхэмжлэх хэрэгтэй. Зөрчлийн тухай хувьд иргэнийг 300 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 30,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торох заалттай юм. Гэтэл энэ хуулийг хэрэгжүүлэх эзэн нь алга байна. Одоо яг өнөөдрийн байдлаар ингээл тарайн талбайд мал ороо суман дээр ирээл юуны торгуулийн арга хэмжээ ингээд тавих гэхээр одоо торох эрх бүхий албан тушаалт нь бол байхгүй. Байгаль орчны улсын байцаагч бол би одоо тарайн талбайд орсон юун дээр мал оруулсан малчин дээр торгуул тарих эрх байхгүй гэдэг ингээд зөрчлөө хуулиар бол бас торгож чадахгүй л байна. Энэ дээр бол бас нэг юмнууд нь тодорхой үйл зүгээр юм болол гэж тарайлан чиний хувьд бол одоо саналаа хэлж байна. Газар тарайлан мал аж ахуй хоёр хамт байх боломжгүй. Төлөвлөгөөт эдийн засгийн үед энэ асуудлыг манай улс бүрэн шийдэж байлаа. Одоо бидэнд ийм зохицуулалт хэрэгтэй байгааг тарайланчид хүсэж байна. Орон нутагт малын эмч хүрэлцээгүй. Хөлмөрийн үнэлэмж бага учраас залуучууд 1-2 жил болоод шантарч хот төрөө бараадах нь илбэг байна. Одоогоор хөдөө суманд ихэнхдээ 50-аас дээш настай энэ салбарт 20-аас 30 жил ажилласан хүмүүс л үнэн чирүүлсэн. Тэгвэл тэдний халаа болох залуус ховор байна. Малын эмчийг хүн төрөлхтний эмч гэж өргөмжлөх нь бэ. Хүний эрүүл мэндийг хүнсний аюулгүй байдалтай хамт хяндаг учраас олон улсад нэр хүндтэй мэрэгжил юм. Манай улсад 1970-аас 1980 оны үед зоо техникч малын эмч малчны хотод том дарга нар тэдний үгээс зөргөл хариуцлага хүлээдэг байжээ.
тэр үед л бэлтгэгдсэн ахмадууд одоо буурай сахиж үлдээд байгааг ахмад эмч нар хэлж байна. За 1976 онд Алтан булгын техникум төгсөөд Төв аймгийн Баяндлгүй суманд ажлынхан гараа гэхээсээ. Аа малын эмч ажил хүнд хүнд. Ерөнхийдөө бас хүнтэй ажил, малтай ажил нь. Орон нутгад ажиллаж байхад ахмад малын эмч нарын зарим нь хазгар гişгэ доглон байх нь ажиглагддаг. Энэ нь ажил нь ямар хүнд өрх байгааг харуулж байгаа хэрэг. Уулын бугнаас ч дутахгүй зэрлэгсэн үхэр малд вакцин хийнэ гэдэг амьрсэн ажилла. Улаарсан үхрийн хэвэрт сэжүүлж хөл гар нь дахирулсан эмч нар хинт гомдол гарах хүлээ. Ажил мөргөжлийн онцлог учраас өөрийн хох болоод өнгөрөх нь илбэг байдаг. Яг зүгээр нас хөтөл болоод одоо бас яхан тэгэл ингээд нар боронтраар хөрх тэгэл одоо харааг үсэхгүй энэ төр тийм талууд байна л да. Тэгээд ийм талаас болоод би эндээ зүгдэл яваад байгаа юм. Тэгэхдээ нэг айхтар араатантай дайруулах юм бол тэгэл дуусаа байхгүй юу. Одоо би нэр сарлаг марлаг тарих гал би 2-3 удаа ингээд хашаатаа савуулаад унжээсэн. Тэгээ хэрвээ эрсдэл гараад яхах юм бол хэцүү л болоод. Малын тарилга туулгыг цагт нь амжуулахар хідэн сараар гэрте орлохгүй хот айл дамжиж явах малын эмчнэрийн ажлыг ойлгох хүмүүс хомор. Хөдөлмөрийн үнэлэмж нь ч бага учраас малын эмчээр сурсан залуус хөдөөнөөс залхаж хот ураадахыг илүүд үздэг байна. Тэгээ нэг мал одоо хідэн дөгөргөөр тарьж байгаа лээ тэр чинь. Тий. Бог гэхэд л одоо нэмэгдээд 200 бол 250 боллоо шүү дээ. Бод 450 боллоо. Аймаг уусаас шалтгаалаад юм байна. Тэгэхээр чинь тэрний чинь бараг нэг талаас илүү хөвн ерөнхийдөө юундээ очиж байгаа байхгүй. Тийм зардалтай түүшэндээ очиж байгаа. Тэгэл хүн хүч хөлсөн бол тэрэндээ өгнө. За аюурын хүч. Тэгэхээр чи яг залуучууд яг нэгжтэй болох гэсэн тийм сонирхол болоо баг байгаа даа. 200 мянгад 1000 малч бол нэг дор байхгүй. Айл айл очиод тарин тэр хоорондох бензин явах хөлс гээл одоо маш их зардал гардаг. Тэгэл ажиллах хүний хөлс за тэгэл малтаа ноцолдох бол хэцүү. Нэг 1000 малыг бол ер нь ингээ ноцолдоход бол ер нь өдөртний 2000 малаас бол ирэмдлүү гарахгүй шүү дээ. Хавар намарт төлөвлөгөөт вакцин хийх. Мөн мал угаалга гээд малын эмч нарт гэртээ орохын ч ховор. Ямар нэгэн халдварт өвчин гарвал хамгийн түрүүнд малын эмчил дуудагдана. Энэ мэт завгүй ажилтайч малын эмч нарын ажлын үнэлэмж бага учраас орон нутагт ажиллах хүн ховор байна. Мэдээллийн хөтөлбөр байгаль орчны улан гар үргэлжилж байна. Манай улсад ойрын жилүүдэд аялал жуулчлалын салбар хөгжиж байгаагийн зэрэгцээ жилд 1 сая жуулчин хүлээ авахар төлөвлөсөн. Тэгвэл аялал жуулчлалын салбарт өнөөдрийн байдлаар 1000 орчим мэргэжилтэн ажиллаж байна гэсэн судалгаа бий. Харин жил ирэх тусам энэ салбарт боловсон хүчний эрэлт нэмэгдэж байгаа тул салбарын хүний нөөцийг бэлтгэх шаардлага үүсээд байна. Тэгвэл энэ тухай мэдээллийг хүргэхээр студид отхон цэцэг ажиллаж байна. Тэгэхээр яагаад одоо энэ тоо статистик мэдээллээс харахад ингээд маш өндөр хэмжээгээр ингээ буурсан юм үзүүл тарагдаад байна гэсэн мэдээлэл өглөө. За мэдээллийн ихэнд бас салбарын яг хүний нөөц ямар байгаа тухай юм бэ? За мөн яагаад одоо буурсан бэ гэхлээр нэгдүгээр тас ковид цар тахал их хэмжээгээр нөлөөлсөн гэдгийг бас шинжээчд оттуг үзсэн байна. За график мэдээллээр үзвэж та бүхэндээ дэлгэрэн мэдээллийг хүргэе. За 2007 онд гэх юм бол улсын хэмжээнд 7300 орчим одоо салбарын мэрэгжилтэн энэ салбарт ажиллаж байсан бол за мөн 2022 онд 980 орчим одоо мэрэгжилтэн за улсын хэмжээнд жилдээ одоо төгсөж байна гэсэн статистик тав мэдээлэл бий. За улсын хэмжээнд одоогийн байдлаар 1000 орчим л одоо мэрэгжилтэн ажиллаж байна. За 2007 оноос за өнөөдрийн хүртэл 87 орчим хувьар салбарын одоо мэрэгжилтнүүдийн одоо дутагдлалт орсон гэсэн юм мэдээллийг албаны сурвалжууд мэдээлжсэн юм. За тэгэх юм бол тодруулах юм бол сүүлийн 10 гаруй жилд салбарын хүний нөөц энэ хэрээр одоо буурсан. За үүний одоо гол шалтгаан нь ковид цар тахал. За мөн үүнээс одоо шалтгаалаа төр операторуудын 78% болон за жуулчны баазын 68%, зочид буудлын салбарын 25% болон мөн зоогийн газрын салбарын одоо 50 орчим хуваар хүний нөөцөө алдсан гэсэн одоо юм статистик тав мэдээлэл бий. За тиймээс аялал жуулчлалын одоо салбарыг хөгжүүлэхэд чухал өөрөг одоо гүйцэтгэж байгаа хүний нөөцийн тулгымцаа асуудалд анхаарах шаардлага үүсжээ. Гэлтийн шалгалтын дараа ч юм уу эсвэл мэржлийн сонгох би тэрээс нь өмнө одоо энэ салбараа ойлгуулж яг энэ ийм шаталтай явдаг юм шүү гэдгийг ойлгуулж тэр хүнд одоо үр өгөөж ин бас мэдрүүлэх ёстой гэж харж байгаа. Тэгэхээр энэ харилцсан ийм хамтын ажиллагаа маш чухал. Ялангуяа одоо үйлчлэгийн чанарыг сайжруулъя. Олон улсын өвчнөд очихыг бол аяз үйлчлэл мэржлийн олон хүчнийг сайжруулах асуудал ашиг шаардлагатай болсон байна. Тийм учраас өнөөдөр хувийн хөгжлийнхний хөгдөл хүний нөөцийн асуудал илүү хөрсөлт орсон байна.
Манай улсад аялалжуулчлалын салбарт хүний нөөцийг бэлтгэдэг 16 ихтэй сургууль байдаг. Харин жил бүр одоо энэ хүм мэрэгчлэр суралцсан нь одоо төгсөж байгаа. 5 хүүхэд тутмын 2 нь үндсэн мэрэгчлэрэ ажилддаггүй гэсэн статистик том мэдээлэл байна. 2020 онд аялалжуулчлалын салбарт 1.2 их 80 төгрөгийн алдагдaltaй ажиллаж байсан бол өнгөрсөн онд 350 гаруй сая Америк долларыг аялалжуулчлалын салбарт одоо төвлөрүүлсэн байна. Инснэрэ эдийн засгийн одоо иргэн нөлөө бий болж байна гэдгийг ч албаны их сурвалжууд мэдээлж байсан юм. За үүний зэрэгцээ өндөр хөгжилтэй улс орнуудтай хамтарч ажиллаж эхэлсэн аялалжуулалтын салбарыг одоо хөгжүүлэхэд за энэ нь аялалжуулалтын одоо салбарыг одоо хөгжүүлэхэд чухал өрг гүйцэтгэж байна гэдгийг ч бас мэрэгжилтнүүд онцолж байсан юм а. За хүний нөөцийн дутагдaltaй байгаа одоо аялалжуулалтын салбарт мэрэгшин одоо суралцах нь олон давуу талыг бий болгодог гэдгийг ч мэрэгжилтнүүд онцолж байлаа. Өөрийнхөө байгаль түүх соёл тийм ээ. За энэ талаар одоо асар их мэдлэгтэй. За тэгээ одоо нөгөө гадаад хэлний мэдлэг зөүлэн ур чадвар гэж одоо сүлүүд их ярьж байна тийм ээ. Тэгэхээр энэ харилцаа энэ зөүлэн ур чадвар тал дээр бол аялалжуулалтын мэрэгчлэлтэй хүмүүс их олон ийм одоо чадруудыг одоо эзэмшдэг. Энэ хүний цаана бол бүхэл бүтэн улс тэр хүний одоо мэдлэг чадвар тэр жуулчтай харьцаж байгаа харилцаа энэ бүхнээс хамаарат улсын нэр төр гардаг учраас энэ бол өөрөө маш их хариуцлагатай. Дээрэс нь их нүр төртөө ийм одоо чухал ажил юм байна. Аялжуулчлах улс гэж баахгүй. За аялжуулчлаар эдийн засгийн хүртэл авч явдаг улс байдаг. Тийм болохоор одоо Монголын аялжуулчлал бол хөгжих бүрэн бүрэн бололцоотой. За тэгээд энэ мэдрэлийг сонгоод боловсон хүчин болохыг та бүгдэндээ одоо санал болгож уриалж байна. Харин 2007 оноос хойш аялжуулчлалын салбарын хүний нөөц 90 орчим хувиар буурсан энэ үед за салбарын хэмжээнд 88,000 орчим сул ажлын байр байна гэсэн статистик том мэдээлэл бий. Түүхэнх одоо сул ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор 400 орчим сая төгрөгийн тэтгэлэг төлбөрийг зарласан байна. Тодорхойлох юм бол аялжуулчлалын салбар суралцах оюутнууд хамрагдах боломж бүрдэжээ. Өөрөөр хэлбэл энэ салбарт яг цаашдаа ажиллах зорилготой, чин хүсэлтэй, тий, суралцах хэд хүч чармаалттай оюутнуудаа бол урамшуулсан. Эхний байдлаар бид 10 оюутныг бол тий сургалтын тэтгэлгээр урамшуулсан бол гадаад улсуудад тий оюутнуудыг суралцуулах, тэндээс туршлага судлуулах, эргээд ирээд эх орондоо ирээд доктортой ажиллах энэ нөхцөлийг бүрдүүлэхээр ажиллаж байгаа. Тэр чухаараа нөгөө эрэлттэй мэрэгжлийн чагсаалтанд орсон. Тэгэхээр энэ дээр тэтгэлэг аваад бас суралцах боломжийг бүрдүүлж байгаа. А нөгөө талаас орон нутгад байгаа мэрэгч сургалт төрлийн төвүүдээр дамжуулаад яг шаардлагатай ажлын байран дээр нь тий бэлтгэх юм асуудлууд яригдж байгаа. Бүгд нэгтгэж солонгос улсын тий бүсэлдэхүүн тосломжтойгоор аялалжуулалтын ур чадрын төвийг бид бас байгуулж байгаа. Сүүлийн жилүүд бас манай энэ хувийн хөгжлийн компаниуд бол хүний нөөц дээр бол нэлээд одоо анхаарч эхэлж байна. Энийг бас нэг тод илэрлэл нь энэ жил бол хувийн хөгжлийн байгууллагууд манай бас аялалжуулалтын босрол хөгжлийн нийгэмлэгтэй хамтраад 400 саяын одоо энэ тэтгэлэгтэй дадлагыг одоо бий болгож байгаа. Ажлын байрн дээр дадлагчулж хүмүүсээ ирээдүйн хүний нөөцөө одоо бэлдэж авъя гэдэг ийм тогтолцоор одоо бид хүмүүс ерөөхдөө одоо шилжиж байгаа гэсэн үг. Манай улсад он гарснаас хойш 238 гаруй жуулчин ирсэн. Харин тэдэнд их орныхоо үзэсгэлэнд байгаль дахин давтагдчихгүй өнгө төрх болон аялжуулалтын салбарыг хөгжүүлэхэд салбарын хүний нөөц чухал ач холбогдолтой. Тиймээс аялжуулалтын салбарт ажиллаж байгаа хөтөч орчуулагч зэрэг мэрэгжилтэн бүр хамгийн өндөр эдийн засгийн үр өгөөжийг хүртэх боломжтой гэсэн дүгнэлтийг шинжээчд гаргажээ. Тиймээс энэ салбарт одоо ажиллах боломж хүн бүрт бий гэдгийг энэ удаагийн байгаль орчны булангаар хүндхийг зарлаа. Мэдээллийг отхон цэцэг тав хөндрүүлээ. Жил бүр улсын их баяр наадам үзэж байгаа иргэдийн өмнө тулгардаг хамгийн том асуудал бол наадмын талбайн тохижилт байдаг. Тухайлбал хүй долоо ходог явж баяр наадам үзэх сонирхолтой иргэд суух сандалгүй, хооллох тухтай газаргүй, мордын тоосон дарагдаж хэдэн өдрийг өнгөрөөдгөө. Олон жил яригдж байгаач тодорхой шийдэл төрч чаддгүй ил асуудалд анхаарч наадмын цогцлбортой болох шаардлага тавина. Хүй долоон хутагт үндэсний их баяр наадмын хурд мордын уралдаан зохион байгуулдаг болсоор 20 орчим жил болж байна. Харамсалтай нь өнөөдрийн хүртэл наадам үзэх иргэдийн ая тухтай эрүүл аюулгүй байдлыг хангасан орчин бүрдээгүй байна. Өөрөөр хэлбэл тоосчлт ихтэй худалдаа үйлчилгээ явуулахад тохиромжгүй. Нийтийн бие засах газрын хүрэлцээ тааруухан уралж байгаа мордыг харах боломж бага зэрэг олон бэрхшээл тулгарсаар л байна. Мориг бол тийм суугаад үзэх ямар ч болцоогүй шүү дээ. Тэгээд ерөөсөө тийм дарга нарт өөрсдөнтэй зориулсан нэг юу байгаа хта. Содл байдэн. Ардууд бол тэнд загсаж байгаа л үзэл тэгэл машин тэргэн дээрээс үзэл явж идэл штэ. Ядаж нэг хуруун хоошоор авсан ч гэсэн тэ хаан суугаад идэх үү, яах үү, нөгөө шорон донд, халуун наран донд хаачих үү, басалтч аюу хүнд судлан л штэ. Ариун цэвэр дэрүүлхэн шаардлага хангасан тийм тусгай хоолны комплекс маягийн тийм юмнууд. Одоо ер нь нэг гэсэн дэ амралтын цогцолбор л
жишиг зохицуулал байгуулах зүгээр ахлах гэж бодчих. Гэнт байгаа станыч бүр тийш нь болдог бол зөөгөө давчих бүр гоё юм шүү. Мар үзэхч л очвол очихгүй бол тэр суудлаас олддог юм шүү. Тэр чуул сайхан чөлөөтэй шүү. Энд тэндгүй гоё суудл тавиад өчөд. Уг нь бол энэ асуудлыг шийдвэрлэхээр 10 жилийн өмнөөс Монгол наадам цогцлбрийн ажлыг эхлүүлсэн. Үндэсний спорт, соёл урлаг, аялал жуулчлалын төвтэй болох мөрөөдөл биелэхгүй явсаар өнөөдөрт нүүр тулсан. Энэ жилч мөн наадамчин олон хүй мандлын дэвжээ зорж очиод тоосон даруулж тухтай сууга төрөө морио харах боломжгүй хэвээр энэ тухай бид албаны их сурвалжаас тодрууллаа. 2030 он гэхэд бол энэ төлөвлөгөө маань хэрэгжээ. Тийшээ бол бид одоо баяр наадам маань үндсэндээ 100% тийшээ шилжнэ гэсэн үг. Одоогийн байдлаар бол цэсмэл зам маань бол тавигдаад бэлэн болсон байгаа. За мөн одоо цорга одоо иргэд хүлээж авах одоо бас бааз маань бас тэнд байгуулагдсан байгаа. А нийтдээ 5000 орчим автомашины зогсоол бас шийдэгдсэн байгаа. 20 барины суудл бол 5000 хүний бас суудалтай. Үндэсний их баяр наадам бол өв соёл, үндэсний дархлаа ондоошлын гол цөм гэж хэлж болно. Жилдээ ганцхан удаа болдог наадмын өдрүүдэд иргэд ая тухтай аюулгүй орчинд Монгол дэлээр гоён наадахыг л хүсж байгааг хэлж байна. Хавдрын эсрэг үндэсний аян Увсай мэгт үргэлжилж байна. Энэ аяныг Хаан банк хавдар судлалын үндэсний төв болон Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамтран 13 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Энэ хүрээнд орон нутгийн иргэдийг хавдрын эрт илрүүлэг үзлэг онцлогоонд хамруулад байна. Мөн аймаг сумдын эмч нарт мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч байна. Манай сурвалжлах баг Увсай мэгт ажиллаж байна. Увсай аймгийн хувьд хавдрын өвчлөлөөр бусад аймагуудтай харьцуулахад дээгүүрт ордгоо. Нийт бүртгэлтэй хавдартай иргэд 620 байгаагаас өнгөрсөн он гэхэд 200 орчим шин тохиолдол бүртгэгдсэн байна. Үүний 70-80% нас ордог гэх харамсалтай тоо байна. Увсай аймагт өрнсөн энэхүү аяны эхний 3 өдрийн байдлаар хавдрын 10 тохиолдол шинээр бүртгэгджээ. Эдгээр тохиолдлууд бүгд хожуу үедээ ажиллагдсан байна. Мөн хавдар судлалын үндэсний төвийн эмч мэрэгжилтнүүд элэгний хавдрын 5 хагалгааг гардан хийжээ. 13 жилийн хугацаанд энэ үйл ажиллагаа зохион байгуулж хат нэг зүйл ойлгосон. Тэрний юу гэхээр энэ орон нутгтай хүмүүс эмчлүүлэх боломжтой байх хэрэгтэй. Орон нутгтай хүмүүс зөв онцлуулж явах хэрэгтэй. Орон нутгтай хүмүүс хянулж явах хэрэгтэй гэдэг энэ зүйлийг бид бүхэн маш сайн ойлгосон. Өчигдрийн хэмжээнд 560-аад хүнд үйлчлэгдсэн мөртлөө тэр дундаа 29 хавдрын магадлалыг илрүүлчихэд байна. А 5 шин хавдар илрүүллээ. Улс аймагт үргэлжилж байгаа хавдрын эсрэг үндэсний аяны эрт илрүүлэг онцлогоонд хамрагдахаар 2000 орчим иргэн бүртгүүлээд байна. Энэ аянд хамрагдаж хавдар агаалгаанд орсон 15-нд. Хавдараар өвчлсэнгүй бас ингэж эдэгдэг. Ийм баярлж явдаг нь бас ингэж хэлж байна. 14-нд нэг ирэхэд нэг удаа үзүүлсэн би. Тэрнээс хойш л ингэж хавдар судлалын үндэсний төвөөр яваад, тэгэл энд инженер ихээр нь үзүүлээд ингэж явж байна. 186 км яваад дэссэн сарынхаа гинэлтэн дээрээд одоо орохоор очсон байна. Сомын төвөөсөө бас хөдөө, өөр хөдөө нэм алчихгүй би. Яг 400 гаран явж аваад ирж байгаа. Зөвлөгөө мөвлөгөөгөө сайхан өгдөг. Хаан банк сан эрүүл мэндийг дэмжих зорилтын хүрээнд цусны даралт эксэлтийн эсрэг аян болон хавдар эсрэг үндэсний аяныг жил бүр уламжлал болгон зохион байгуулсаар ирсэн. Улс орон даяар идэвхтэй хэрэгжиж байгаа эдгээр аянд нийт 1.8 тэрбум төгрөг зарцуулжээ. Өнөөдрийн хүртэл бол 500 гаруй төсөл хөтөлбөрт 9.4 тэрбум төгрөгийн санхүүжилт үзүүлж өөрсдөө бие дааж төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлэх зам мэрэгжлийн байгууллагуудтай хамтарш урт хугацааны доктортой юм төслийн одоо хэрэгжилтүүдийг бол хангаж явж байгаа. За үүгээрээ бол яг нийгмийн сайн сайханд хамгийн бодиттой хувь нэмрийг оруулах энэ чиглэлүүд рүү бол үйл ажиллагаа явуулдаг. Дагаж шатны болон лавга шатны эмнэлгүүдийн чадварыг сайжруулах чиглэлээр одоо эмч эмнэлгийн ажилт хэдгэн сургаж бэлтгэх шаардлагатай тоног төхөөрөмжийг авч өгөх одоо даатгалд одоо санхүүжүүлэх гэдэг энэ нөхцөлийг бүрдүүлснээрээ иргэдээс гарах зардал аль болох багасж одоо орлого нь одоо тэр одоо ашигтай зүйлд одоо хоригдол болж үлдэх юма гэсэн энэ зорилгын хүрээнд одоо ажиллаж төлөвлөөд 2.5 жил болж байна. Манай улсын хөдөлмөрийн насны залуучуудын дунд халдвар тус өвчин цохилж байгаа нь нийгмийн эрүүл мэндийн тулгымдсан асуудал болсоор байна. Өнгөрсөн 12 жил хавдрын эсрэг үндэсний аяны хүрээнд Монгол улсыг 3 удаа тойрох хэмжээний зам тулж давхарцсан тоогоор 130 мянган гаруй иргэнг урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулжээ. Мөн 610 хорт хавдрын тохиолдол илрүүлж 513 яралтай мэс засалхийн 10 мянган гаруй эмч мэрэгжилтнийг сургалтанд хамруулсан юм а.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 2050 он гэхэд 2.5 тэрбум хүн сонсох чадвар алдах эрсдэлтэй гэжээ. Энэ нь технологи эрчимтэй хөгжиж байгаа үед чихвч гарууц зэргийг хэтрүүлэн хэрэглэснээр шалтгаалan үүсэж болзошгүй байна. Харин манай улсад энэ төрлийн хэрэглээн шалтгаалan сонсгол буурах хэмгийг үүсэж байгааг мэрэгжилтнүүд анхаарууллаа. Улсын 1-р төв эмнэлгийн чихамар хоолын тасагтлахэд өдөрт 50 орчим иргэн эрүүл мэндийн тосломж үйлчилгээ авдгаа. Үүний дийлэн хувийн сонсголын эмгэгтэй иргэд ирж байгаа гэдгийг эмч хэлж байла. Бараг 80% нь бол сонсгол алдагдaltaй хүмүүс байгаа. За яг бид нар одоо нэрвчилж судалж үзэхэд бол ер нь дундаас одоо хүнд зэргийн бууралттай хүмүүс нэг 50 орчим хувь. За хөнгөн хэлбэр нь бол нэг 50 орчим хувь ажиллагдж байгаа. Ялангуяа өсвөр насны болон залуучуудын дунд чихвчний хэрэглээтэй холбоотойгоор сонсох мэдрэлийн одоо үрвсэл тийм ээ сонсгол буурах тухайн өвчтөнд маань одоо хүнд маань өөрт нь бол мэдгэтгэргүйгээр хөнгөн хэлбрээр ингэж онцлогддог хүмүүсийн тоо бол ихсэж байгаа. Чихний өрөвсөл олон сонсгол бууралтыг эрт үед нь оншилж эмчилснээр сонсгол алдах эрсдлийг 60 орчим хувиар бууруулах боломжтойг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн. Тиймээс хүн амын дунд эрс нэмэгдэж байгаа сонсгол алдалтыг эрт үед нь наривчлан оншлоход чухал ач холбогдолтой технологиг улсын нэгдүгээр төв эмнэлэгт нэвтрүүлжээ. Субъектив сонжиж сонсголын шинжилгээг ерөөхдөө бүгд нь их боломжтой гэсэн үг. За өмнө бид нар бол тэр цэвэр аюуны сонсголын босго гэдэг маань ер нь бол дунд чих, гадна чих, дотор чихний тэр дунгийн хэсгийг шалгадаг гэсэн бол энэ дээр бид нар одоо үг айлах чадвар буюу дунгаас цааших сонсох замууд дун яснаас дээшгээ сонсох зам байдаг тэр замуудын одоо шалах боломжтой болсон гэдэг субъектив аргаар. Койка байгууллага тийм ээ. Рафаэл сан За Монголын чих хамар хоолын эмч нарын нийгэмлэг Рафаэл интернэшнл байгууллагатай хамтарч 3 жилийн хугацаатаагаар яг энэ сонсголын чиглэлээр төсөл одоо хэрэгжүүлж эхэлж байгаа. Ирэх жилээс бол бид нар Улаанбаатар хотын сургуулийн насны хүүхдүүд болон хөдөлмөрийн насны хүмүүсийн сонсгол бууралт одоо дүлээрэлтийг илрүүлэх юм скрининг шинжилгээ хийгдэн. Улаанбаатар хотын иргэдийн сонсгол бууралтыг анхан шатанд нь илрүүлэх шинжилгээ оншилгооны орчин сайжруулах төсөлд 998 сая вооны санхүүжилтийг тусгажээ. Энэ хүрээнд зөвхөн урьдчилан сэргийлэх бус салбарын боловсон хүчнийг бэлтгэх зэрэгт анхаарна гэдгийг ч албаныхан энэ үеэр онцолж байлаа. Анагаахын шинжилгээ хөн үндэсний сургуулийн Монгол-Японы эмнэлгийн нүдний тасагт нүдний хитэвэн оншилгоо шинжилгээний багжийг Австрали уулуурхайн компаниуд танддлаа. Энэ багж олон төрлийн үйлдэлийг хийж чадах хамгийн сүүлийн үеийн технологиор бүтээгдсэн байна. Энэ төхөөрөмж нь авсаарах учраас хөдөө орон нутагт авч очоод нүдний оншилгоо их боломжтойгоор давуу талтай. Энэ төрлийн багж манай улсад цөөн тоогоор байдаг ч сүүлийн үеийн өндөр хүчин чадалтай нь байхгүй гэжээ. We are an Australian company. Монголчуудын үд орчны бохирдол тоо шороноос олж их муудсан судалгаа гарсан байналаа. Тиймээс энэ багжийг Монголд үйл ажиллагаа явуулдаг Австрали компаниудаас өгч байгаа юм аа. Бидний өгч байгаа энэ төхөөрөмж эмч нарыг сургахаас гадна олон хүний нүдний хараа болон эрүүл мэндийг сайжруулна гэдэгт итгэлтэй байна. Now most of these companies work in the Энэ багж бол одоо ялангуяа нүдний өвчлөл, ялангуяа жигшин шижин бусад өвчлөлүүдийг эрт оншлох энэ үрэнд бол их чухал ач холбогдолтой. Энэ багж хитэвэн долгионоор нүдний тунгалаг орны бүдгшилтэй өвчтнүүдийн нүдний бүтцийг шинжлэх, торлог бүрхүүл шилэнцрийн ховхрол, нүдний хавдар үүсгэврийг оншлох, болрын мэс заслыг төлөвлөх, хиймэл болрын химжилт хийх зэрэг олон давуу талтай байна. Өдөөжхийн сургуулийн мал эмнэлгийн сургууль дэргэдээ мал эмнэлгийн эмнэлэгтэй боллоо. Энэ эмнэлгийг Монгол Улсын мал эмнэлгийн чадвархийг бэхжүүлэх мал эмнэлгийн эрүүл мэндийн төв байгуулах төслийн хүрээнд барьжээ. Энэ төслийг бүгд найрамдах Солонгос улсын хөдөөгийн хөгжлийн корпорац хүнс үд ажихуй яам санхүүжүүлсэн байна. Ингэснээр оюутнууд практик дадлага хийх бэлэн байртай болж байгаагаас гадна сургууль судалгааны төв болон хөгжих боломжтой болж байна. Өнөөдрийг хүртэл 80 жилийн түүхэн хугацаанд ингэж хөгжиж одоо дэвшиж ирэхдээ анх удаа сургалт судалгаандаа суурилсан өөрсдийн одоо сургуулийн дэрэгдэх ийм жижиг амтны эмнэлэгтэй одоо болж байна. Ингэснээрээ бол манай одоо сургалтын үйл ажиллагаа бол олон улсын түвшинд одоо очино гэж бол бид нар одоо харж байгаа. Өөрөөр хэлбэл энэ дээр бол манай одоо суралцж байгаа оюутнуудын сургалт дадлагын үйл ажиллагаа явагдана. Мөн одоо үргэлжилсэн сургалт мөн төгсөгчд маань энэ дээр бас дадлагдах одоо ийм бүрэн боломж бол нэгтгэм аа.
За манай хөтөлбөр энэ 7 хоногт мэрэгжилтэд эзэн болсон хүмүүсийг суурлаар суулжилж байна. Өнөөдөр тогооч Тэнгэрийг бид онцоллоо. Тогооч мэрэгжил хизээж устж өгөө болохгүй. Жил ирэх тусам улам үн сэн нэмэгдэж байгаа нарийн мэрэгжил. Нэг тавган дээр гахаал болгон үрцгэн маш олон дараалттай бүтдэг байгаа. Мөн тэрүүг зохиож байгаа хүн тогооч ч гэсэн маш тийм олон төрлийн юм бол цоолны зохицуулга амт тэ бүх юм бис нэг тавган дээр шингээсэн байдаг. Шинэ хоолноосоо маш гоё хүн урам авдаг. За тэгээд тэр хоолыг хүн амтрахын идэх юм бол бүр гоё ташаал авдаг байгаа. Бүтэн нөхцөл ажилладаг хэдий ч яг нэг хоолоо гаргаад гүйцэтгэгч хараад тавга хоос ирэхэд маш тийм мадж байгаа юм өдөрдөг байгаа. 15. Тэгэхээр маань хамгийн сүүлд их юм бол сая Тайланд усал болсон Пан Азийн одоо тогооч нарын тэмцээнд оролцоод 2 медальтай ирсэн. Тэгэд маш одоо ирээдүйтэй. Одоо бол бас Тэнгэр маань маш олон залуучуудыг өөрийнхөө араас ингээд сургаад явж байгаа. Одоо манай хамгийн шилдэг тогооч нарын нэгтэй. Цоко цоко нэг бив сэний 2-2 гол шиг. Яаж ч. За, надад бас өгдөг үү? 2 минут чек. Окей, гуд. За, тэгтээ. Напа орчин үед дэлхийд аяар бас тогоочийн мэрэгчл айгүй тийм үнцэнтэй мэрэгчлүүдийн тоонд орж байгаа. Ягаад гэвэл хүнээс гарч байгаа тэр хүний мэдрэмжээр бүтэж байгаа хоолыг ямар ч робот одоо ямар ч юм хийж болтгүй юм байна л да. Тэр утгаараа өндөр зэрэглэлийн өндөр ур чадвартай өндөр мэрэгчсэн тогооч нар бол одоо Монголд төдийгүй дэлхийд аяар айгүй эрэлт хэрэгцээ ихтэй болж байгаа. Тогооч мэрэгчл яг юунд үнцэнтэй байдаг вэ гэхээр нэг газараа тууштай ажиллах тийм анхын бол мэдээж компани тодорхой маш сайн үйлч чаддаг. Цалингийн жишээ өгөх юм бол Жоржа Диана гэдэг одоо Мичлиний хоёр годтой энэ залуу ерөнхийдөө сарын цалин 35 сая доллар Европт авч идэг. Итали мөртлөө Германд ажилладаг. Монгол Мичлиний од те гарахад удахгүй байх. Тэгээд энэ залуучууд маань яг тэр бүхний төлөө зориосоо стандарттай илүү өндөр болгоё. Тэгээд илүү хүчтэй байцгаая гэж хэлмээр байна. Манай улсад хөгжлийн бэрхшээлтэй 110 гаруй мянган иргэн бий. Тэдгээрийн тэн тэтгэвэр 10-12.5% нэмэгдэж байна. Тодорхойлбол халамжийн сангаас олгодог тэтгэвэр 12.5%, нийгмийн даатгалын сангаас олгодог тэтгэвэр 10% тус тус нэмэгдэнэ. Өөрөөр хэлбэл 288 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг байсан хөгжлийн бэрхшээлтэй иргэд ирэх сараас 325 мянган төгрөгийн тэтгэвэр авах боломжтой болж байна. Сарганы тэтгэмжийг бас өөрчилж байгаа. За сарганы тэтгэмж бол одоо өнөөдөр банк асарга шаардлагатай. Хүүхдээ асарж байгаа эцэг эхтэй бол бид нэр 128,100 төгрөг сард олгодог. За тэгвэл насанд хүрсэн хөгжлийн бэрхшээлтэй банк асарга шаардлагатай хүн асарж байгаа хүнд бол 84,500 төгрөг ингээ ялгаатай олгоод байдаг. А тэгээ үнийг бол бид нэр 200,275,000-д 2-3 дахин нэмэгдчихэж нийгмийн даатгалын сангаас ч вэ халамжийн сангаас тэтгэвэр авч байгаа бүх хүмүүсийн мэдээл бид нар төр байгаа. Тэгэхээр бид бол тэрэнд бол ямар нэгэн нэмэлт мэдээл авахгүйгээр шууд тэтгэврээ олгох боломжтой. За нийгмийн даатгалын тэтгэвэр бол сар болгоны нэгний өдөр ордог байгаа. Тэгэхээр нэмэгдсэн тэтгэвэр маань 7 сарын нэгний өдөр орно. Халамжийн тэтгэвэр маань одоо наадмаас өмнө бид нар олгоно. Монгол хүний биеийн онцлог тохирсон дээл хөвд суралдаг Төмөн Торог компани гутлаас босод 100 гаруй нэр төрлийн үндэсний хөвд сарвилжилж байна. Тэд шинээр бороонд нордгүй агаар сайн нэвтрүүлдэг дээл бүтээжээ. Төмөн Торог 3000 гаруй хүнийг судалгаанд хамруулж дээлнүүдээ Европ арьцмаарт шилжүүлсэн байна. Өөрөө ирж өмсөж үзэж амжихгүй хүн M, L, XL гэх мэт арьцмаараа хилээд захиалан авах боломжтой болжээ. Аква дээл буюу ус нэвтэрдэг дээл гэж шинэ зэгээр гаргасан. За энэ маань бол ус нэвтэрдэг одоо гадаа баг зэргийн боронт ч юм уу те санаандгүй цай дээр асахад бол ус нэвтэрхгүй. Тэгсэн мөртлөөсөө энэ орчин үеийн шин технологиор хийсэн даав болохоор яг агаарыг үйлчлэхтэй нэвтрүүлж байгаа. Тэгэхээр бол одоо зуны халуун үйлрэл одоо хөлрөн гэж санаа зовлтгүй яг агаарыг сайхан нэвтрүүлээ сэрүүхэн байна. Бүтээгдэхүүн дээр бас ус асгаж үзүүл. Төмөн Торог энэ 7 өдрийг дуустал бэлгтээ худалдаа зарласан байна. Тодорхойлбол эрэгтэй дээлбүрт бүс дагалт нь эмэгтэй дээл авсан хүмүүст дээлийн торог бэлгэлэх юм байна. Хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Олон улсын мэдээг орчуулагч редактор Пүрүв Долгор та бүхэнд. Америк нэгдсэн улс Украинд 500 сая долларын багц цэргийн тусламж олгохоо зарласан байна. Европын хэмжээнд 36 сая орчим хүн үжиг ковидын улмаас шаналж байгаа талаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллага мэдээллээ. Арамын төргий одоо эдгээр улам бус мэдээний дэлгэрэнгүй хөргөө.
Оросын Вагнер хувийн цэргийн бүлэглэл Беларусьд шилжиж байршихтай холбоотой үүсч үзэжгүй аливаа аюулаас НАТО гишүүн орнуудаа хамгаалахад билээ гэж мэдэгдэж байна. Тус хөлсний цэргийн арам Беларусьд байрснаар НАТО-гийн гишүүн зүүн Европын орнуудад тогтворгүй байдал үүсч болзошгүй гэдэг болгоомжлыг Польш, Литв, Эстон зэрэг улс илэрхийлээд байна. Вагнер бүлэглэлийн цуурл алуурчид Беларусьд байрших нөхцөлд хөрс зэрэгтэй бүх улсад тогтворгүй байдал үүсэх аюул улам нэмэгдэнэ гэсэн байр суурийг Литвийн ерөнхийлөгч Гетанас Науседа илэрхийлсэн байна. Тэрээр Гааг хотод НАТО-гийн ерөнхий наримчин дарга Йенс Столтенберг болон энэ нэвслийн холбоотон 6 орны удирдагчдтай хийсэн уулзалтын дараа ингэж мэдээжээ. Польшийн ерөнхийлөгч Анже Дуда мөн Вагнер хөлсний цэргийн армийн учруулж болзошгүй аюулын талаарх сэдвийг ирэх сарын 11-12-нд Литвийн Вильнюст чуулах НАТО-гийн дээд хэмжээний уулзалтаар хэлэлцэх асуудлын тоонд оруулна гэж найдаж байгаа илэрхийлсэн байна. Энэ бол үнэхээр ноцтой, маш түгшүүртэй асуудал учраас бид дорвитой шийдвэр батлах ёстой. НАТО-гийн зүгээс туйлын маш хатуу хариу арга хэмжээ шаардлагатай гэж Дуда мөн дээрх уулзалтын дараа мэдгдсэнийг Reuters уламжилжээ. НАТО-гийн ерөнхий наримчин дарга Йенс Столтенбергийн тухайд Вагнерийн хүчнийхэн Беларусьд шилжиж байрснаас учирч болох үр дагаврыг тооцоход эрт. Гэхдээ тус эвсэл Москва болон Минскийн зүгээс учирч болох альваа эрсдлээс НАТО өөрийн харьяаны бүх нутаг дэвсгэрийг хамгаалахад билээ гэж мэдгджээ. Вагнер бүлэглэлийн толгологч Евгений Пригожины тухайд өнгөрсөн Бэм гарагт Оросын цэргийн эрх баригчдын эсрэг бослого дэгдээж Москва руу цэргээ хөдөлгсөн байх үед нь Кремльтэй зөөчилсөн Беларусийн ерөнхийлөгч Александр Лукашенкод тохирсны дагуу өчигдөр Беларусьд очисон байж магадгүй мэдээлэлтэй байгаа. Мөнэс гадна Америкийн нэгдсэн улсын сангийн яам Оросын хувийн цэргийн Вагнер бүлэглэл түүнийг үндэслэгч Евгений Пригожинтэй холбоотой нэр бүхий дөрвөн компани Оросын нэг иргэний эсрэг хориг тогтоосноо мэдээллээ. Энэ хөлсний цэргийн бүлэглэлийн үйл ажиллагааг санхүүжүүлэх зорилготой. Алтны 8-нд оролцсон Төв Африкийн бүгд найрамдах улс, Арабын нэгдсэн Эмират болон Орос дахь компаниуд энэ хоригт хүрсэн байна. За Америк нэгдсэн улс Украинд 5 сая долларын өртөгтэй тусламжийн шинэ багц илгээхэ зарлж байна. Пентагоны албан ёсны мэдээлэлээр бол энэ багцад 55 хувигт машин, буужин, их бооны сум болон бусад зэвсэг хэрэгсэл багтжээ. Мөн эх намраас Украинд Абрамс танкууд нийлүүлэх хэвээрэ гэдэг байр суурийг Пентагоны албан ёсны төлөөлөгч мөн нотолсон байна. Шинэ багц тусламжид багтсан зэвсэг техник Украины талаас эхлүүлсэн сөрөг давшилтыг амжилттай төрөхөд тус тухам үзүүлнэ гэж үзэж байгаа. Америкийн төрийн яримчин дарга Энтони Блинкен мэдгдсэн байна. 2021 оны 8 дугаар сараас хойш Пентагоны нөөцөөс Украинд олгож байгаа 41 дахь удаагийн энэ багцад Украины агаарын товтлогоноос хамгаалах хүчинд дэмжлэг болох нэмэлт сум хэрэгсэл, хувигт техник, их буу, бөөнөр галлах тэрлэлт системүүд болон танк эсэргүүцэх цогцлбрууд пужин зэвсэг хэрэгсэл босод тоног төхөөрөмж багтсан гэж мэдээлж байна. Тухайлбал Брэдли явган цэргийн байлдааны машин 30 ширхэг, Страйкер хувигт тээвэрлэгч 25 ширхэг, Хаймарс системийн пужингууд зэрэг зэвсэглэл багтжээ. Шинэ багц тусламжийн талаар мэдээлэл хийсэн Пентагоны хэвлэлийн төлөөлөгч Пэт Райдер Украиныг өөрийн тусгаар бүрээрэх нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг хамгаалахад дэмжлэг үзүүлэхэд Америк нэгдсэн улс гол анхаарал хандуулсан хэвээр байх болно гэдгийг мөн онцлсан байна. Үүний зэрэгцээ Украинд ирэх намраас Абрамс М1А1 танкуудыг нийлүүлэх хэвээрээ гэдгээ Америк нэгдсэн улс нотолсныг ТАСС мөн мэдээндээ онцлсан байна. Энэ үднээс Украины цэргийн албан агшийн сургалт мөн 31 ширхэг Абрамс танкны засварын ажил зэрэг хэд хэдэн үйл явц зэрэг явагдаж байгааг Пентагоны төлөөлөгч мэдээснэг энд дурджээ. Мөн энэ сарын дундуур Пентагон зуны төгсгөл гэхэд Украины 200-ад цэргийн албан агш Абрамс танкыг тулааны талбарт ашиглах сургалтад хамрагдаж дуусна гэж мэдээлж байгааг ТАСС дурдсан байна. Энд мэдээснэр бол Вашингтоноос Киевт амлсан 31 ширхэг танкын засварын ажил хөргөжлөх хугацаанд Украин цэргүүд Германд сургалтын тусгай танкууд дээр бэлтгэл хийж байгаа мэн. Мөн зөөр Украины Донецк мужийн Краматорскотын төвийн хүн олонтой хэсэгт өчтөр ороо Пужингийн цохилт өгсөний улмаас амьрагдсан хүний тоо сүлийн мэдээгээр 9 болж нэмэгдсэн 60 хүн гэмтэж бэртсэн тухай мэдээлж байна. Амьрагдсан 3 нь 14-өөс 17 насны хүүхдүүд байгааг BBC Al Jazeera зэрэг олон улсын агентлагууд мэдээллээ. Оросын томоохон хэвлэлүүд энэ Пужингийн цохилтын талаар одоо хэр мэдээлэл хийгээгүй харин эрх баригч нэгдсэн Орос намын депутат Евгений Попов Британий Sky News ярихдаа
Энэ дайны явцад харамсалтай нь Орос Украины аль алинд энгийн иргэд амьсдах тохиолдлууд гарч байгаа. Гэхдээ Краматорск тулсан халдлагын тухайд Оросын зэрэг иргэний дэд бүтц рүү дайрдаггүй гэдгийг дахин хэлэх байна гэж мэдгэжээ. Цар тахлын анхны дэгдлээс хойш 3 жил өнгөрч байгаа ч Европт 30 хүний нэг нь үжиг ковидын улмаас зовж шаналж байна. Тиймээс коронавирусны аюул бүрэн арилаагүй хэвээр байна гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Европын газраас сэрэмжлүүллээ. 2020 оноос хойш Европын хэмжээнд 36 сая шахам хүн ковид-19-ийн халдвар авч өвдснөөс улбатай эрүүл мэндийн үжиг асуудлуудтай урт хугацааны туршид тулгарсаар байгааг энэ мэдээлэлд дурдсан байна. Өчигдөр Копенгагенд болсон хэвлэлийн баг хурал дээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын бүсийн захирал Ханс Клуге үжиг ковид гэжин сэдв мэдлэг мэдээлэл дутуу дулмигтай холбоотой амаргүй байдал үүсгэсэн хэвээр байгааг цохон дурджээ. Тиймээс ковид-19-ийн талаар бүрэн цогц ойлголттой болохын тулд хийвэл зохих маш их ажил байгаа гэдгийг тэрээр онцлсан байна. Мөн онцлогоо эмчилгээний цогц арга боловсруулахгүйгээр хүн амыг цар тахлаас бүрэн гүйцэд ангижруулах аргагүй болсныг Клугемэн тэмдэглэн хэлжээ. Европын бүсэд ковид-19-ийн шалтгаанд нас баралт 7 хоногтой 1000-аас буурахгүй байгаа гэдгийг Нэгдсэн Улсын Байгууллагын Эрүүл мэндийн салбар агентлаг мөн нотолж байна. Улс орнууд энэ талын нас баралтын мэдээ баримтаа яс хөтөлхөө болсонтой холбоотойгоор бодит тоо дээрхээс илүү өндөр байж болцгүй гэдгийг мөн тэмдэглэжээ. Өнгөрсөн сард Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ковид-19-ийн улмаас Дэлхийн эрүүл мэндийн салбарт зарсан онц байдлыг цуцалж байгаагаа зарсан. Гэхдээ Зүүн Ази, Ойрхон Орон зэрэг зарим бүс нутагт коронавирусны шин давалгаанууд эрчимжиж байсантай холбоотойгоор цар тахал бүрэн дуусаагүй гэдгийг мөн анхааруулж байсан. Үжиг ковид гэх энэ хүү нэр томьёогоор ковид-19-ийн халдвар авсан нь батлагдсанаас хойших хэдэн сарын туршид үргэлжж байгаа шин тутам шинж тэмдгүүдийг илэрхийлж хэлдэг байна. Эмч мэрэгчлэнүүдийн тооцоолж байгаагаар ийм шинж тэмдэг 8-аас доошгүй 7 хоногийн туршид үргэлжилж байгаа юм. Мөн нас хүйс ковид анх тусгатаа хүн төнгөн өвдсөн зэргээс үл хамаарч ийм урхаг үр дагавар тулгарч байгааг онцолж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Европын бүсэд Баруун Европоос Төв Азиг хүртэлх өргөн газар нутгийг хамарсан 53 улс харьяалагддаг байна. Өмнө Солонгост хүний насыг уламжлалт хэм маягаар тооцдог хоёр арга албан төвшөнд мөрдөгдөж ирснийг өнөөдрөөр хэлцлэж байна. Хүний насыг зөвхөн төрсөн өдрөөр нь тооцож олон улсын стандартыг барьхаар заасан шинэ хууль өнөөдрөөс Өмнө Солонгост хүчин төгөлдөр болж мөрдөгдөж эхэлж байна. За ихийн хэвлэлд байсан хугацааг нэг нас гэж тоолдог Солонгос тоолол мөн 1 сарын 1-нд шинэ он гарах тоолонд нэг нас нэмсэнд тооцдог хоёр янзын уламжлалт тооллыг одооноос хэрэглэхгүй болж байна. Өмнө Солонгос улс 1960-ад оны ихэнх үеэс хүний насыг төрсөн өдрөөс нь тоолдог олон улсын хэм хэмжээг эмнэлэг болоод эрхцүүн албан хэрэг хөтлөлтөд нэвтрүүлсэн байдаг байна. Гэхдээ иргэдийн дунд уламжлалт аргаар насаа тоолох байдал өнөөдрийг хүртэл үргэлжилсээр иржээ. Ингээд насыг уламжлалт төв маягаар тоолдог байдлаас олж нийгэм эдийн засагт шаардлагагүй зардал ихээр гарч байна гэдэг үднэс одоогийн ерөнхийлөгч Юнсекёл сонголт өрсөлдөж байхасаа энэ байдлыг халахын төлөө тууштай байр суурь илэрхийлж ирсэн байна. Мөн энэ байдлаас олж тухайлбал даатгалын төлбөр, гэрээ хэлцэл байгуулах, бичиг баримт бүрдүүлэлт зэрэг олон асуудал дээр маргаан бодлоо үүсэх тохиолдол их гардаг байна. Өмнө солонгосчуудын өргөнөөр хэрэглэж ирсэн нас тоолох аргачлалаар бол 12 сарын 31-нд төрсөн хүүхэд ганцхан хоногийн дараа шууд 2 настай гэж тооцогддог нь. Тэрчлэн 2003 оны 6 сарын 28-нд төрсөн хүн өнөөдөр буюу 2023 оны 6 сарын 28-нд олон улсын эрдэнэ жишгээр бол 19 настай байх ёстой. Харин солонгос аргын тоол буюу ихэс төрөөтэй 1 настай гэж тооцогдох журмаар бол 21 настай. Он дагсан тооллоор бол 20 настай гэсэн үг юм байна. Өнгөрсөн онд Hanguk Research нэртэй орон нутгийн судалгааны агентлагийн судалгаагаар Өмнө Солонгосын 4 хүн дутмын 3 нь энэ хүү нас тоолох журмыг цэгцэлж олон улсын горимд шилжүүлэх нь зүйтэй гэсэн санал илэрхийлж байсан байдаг. Мөн хууль тогтоочдын тухайд өнгөрсөн оны 12 сард уламжлалт аргуудаас татгалзахыг дэмжсэн санал хураалгасан юм. Гэхдээ шинэ хууль өнөөдрөөс хүчин төгөлдөр болж үйлчилж байгаа ч гэлээ нас тоолох холимог тогтолцоог баримтлсан одоо мөрдөгдөж байгаа зарим хууль хүчинтэй хэвээр үлдэнэ гэж байна. Тухайлбал сургууль дэлсэх, арим талпах болон арих тамих худалдаа авах насны хязгаарт өөрчлөлт орохгүй байна. Насыг уламжлалт төв маягаар тоолох энэ мэт аргачлал Зүүн Азийн өөр олон орнд бас түгээмэл байдаг. Гэхдээ ихэнх нь албан хэрэглээнд ашиглахаа байсан байдаг юм. Япон улс гэхэд 1950 оноос олон улсын стандарт тооцоололд шилжсэн бол Өмнө Солонгос 1980 онд мөн энэ журамд шилжиж байжээ. Олон улсын үйл явдлын мэдээлэл сөрглөө. Улсын мэдээг орчуулагч доктор Пүрэв Дулгар та бүхэнд хүргэлээ.
үргэлжлүүлэн спортын мэдээ хөрөхөөр студиуд ууган баяр ижилж байна. Орон дөргийн эрхэмдүүд үзэгчдэд хамхандаа спортын мэдээ танилцуулъя. Зүүн Буудалд амын 2023 оны улсын аварга шалгаруулах шигшээ тэмцээн Ховд аймагт үргэлжлэн явагдаж байна. За өнөөдөр тэмцээний 9-10 дугаар үргийн тоглолтууд боллоо. Зүүн Буудалд амын улсын аварга шалгаруулах шигшээ тэмцээнд эрэгтэй 14, эмэгтэй 14 шилдэг тамирчин оролцож тойргоор өрсөлдөж байна. Бүрэлдэхүүн хөвд олон улсын мастер цолтой 4, олон улсын мастер цолтой 1, дэлхийн даамын холбооны мастер цолтой 5, дэлхийн даамын холбооны дэд мастер цолтой 3, спортын мастер цолтой 14, спортын дэд мастер цолтой 1 тамирчин шалгарan оролцож байгаа юм а. Өнгөрсөн 5 дугаар сарын 19-ноос 30-ны өдрүүдэд шатрын 2023 оны насан туршигчдын улсын аварга шалгаруулах шигшээ тэмцээн Ховд аймагт явагдаж өндөрлсөн бол Зүүн Буудалд даамын эрэгтэйчүүдийн 46, эмэгтэйчүүдийн 33 дахь удаагийн улсын аварга шалгаруулах шигшээ тэмцээн Мөн Ховд аймагт Ховд аймгийн засаг дарга Болормагийн хивэлдэр Ховд хотод цохогдож байгаа хөлье. Хүүхэд багчуудыг болон одоо насанд хүрэгчдийн энэ оюуханы тэмцээнээр одоо шатар даамны тэмцээнээр хөгжүүлнэ гэдэг бол цаашдаа энэ Ховд аймгийн хөгжил дэвшилт болон энэ Ховдын хүүхэд багчуудын ирээдүйн одоо сурлах хөдөлмөр болон оюуханы хөгжилд бол одоо ихээхэн ач холбогдол өгнө гэж ингэж найдаж байгаа. Ийм учраас даамны спортыг хөгжүүлэх чиглэлээр Ховд аймгийн даамны холбоо бол одоо анхааран ажиллаж байгаа хэлэхэд таатай байна. Ховд 2023 Зүүн Буудалд даамын улсын аварга шалгаруулах шигшээ тэмцээний 9 өргийн дараах байдлаар эрэгтэйчүүдээс ирээдүйн клубын тамирчин олон улсын мастер Гавьяа тамирчин Дөлийн Эрдэнэбилэг 15 оноогоор тэргүүлж Алтан Хүү клубын тамирчин олон улсын мастер 10 жирийн манлаа 14 оноогоор 2 дугаар байранд бичигджээ. Эмэгтэйчүүдээс 9 өргийн дараах байдлаар Алтан Хүү клубын тамирчин Баатар Хүүгийн Ануужин 16 оноогоор хошуучилж Монголын зохицвар сургуулийн тамирчин Баатар Хүүгийн Мөнхчин 13 оноогоор 2 дугаар байр Алтан Хүү клубын тамирчин Инх Болтын Хүссэн 12 оноогоор 3 дугаар байранд бичигдсэн амжилтаар шигшээ тэмцээнээ үргэлжлүүлж байна. Зүүн Буудалд амын энэ оны улсын аварга шалгаруулах тэмцээн Ховд аймагт үргэлжилж байгаа бол За Төв аймагт сонирхчдийн улсын аварга шалгаруулах тэмцээн амжилттай үзэхэн байгуулагдаж өндөрлсөн байна. За энэ тэмцээн 180 гаруй тамирчин өрсөлдсөн байна. Төв аймаг байгуулагдсны 100 жилийн ойн хүрээнд Зүүн Буудалд хотод явагдсан Зүүн Буудалд амын сонирхчдийн улсын аварга шалгаруулах тэмцээнд 15 аймаг нийслэлийн 6 дүүргийн тамирчид хамрагдаж эрэгтэй 114, эмэгтэй 77 тамирчин оюун ухаан сорин өрсөлдлөө. Дөрөвдөх удаагаа явагдсан даам сонирхчдийн улсын аварга шалгаруулах тэмцээнд эмэгтэйчүүдээс Баян зэрэг дүүргийн тамирчин Баттаржийн Ануужин 15 оноогоор төрүүлжээ. Сонгон хайрхан дүүргийн Сонгодог байрлал клубын тамирчин Ган тулгын Зул Цэцэг 15 оноогоор 2 дугаар байр, Арханг аймгийн тамирчин Батуултын Ганхуу 14 оноогоор 3 дугаар байр эзэллээ. Эрэгтэйчүүдээс Дорногов аймгийн тамирчин Батхуйгийн Эрхэн Билэг 16 оноогоор төрүүлж, Ирээдүйн клубын тамирчин Далаас Сайхны Ангараг 14 оноогоор дэд байр Дорногов аймгийн тамирчин Баяр Сайхны Мөнх Эрдэнэ 14 оноогоор 3 дугаар байранд шалгарлаа. Сүүвцэд компани 65 жилийн ойн өрөмжөд өсврийн шатарчдын аварга шалгаруулах тэмцээн амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. За энэ жилийн тэмцээнд 600 гаруй тамирчин оюун ухаанаас сорин өрсөлдсөн байна. 30 сая төгрөгийн шагналын сантай үргэлжилсэн улсын ууган үйлдвэр Сүүвцэд компани нэрэмжид өсврийн шатарчдын аварга шалгаруулах тэмцээний хамгийн залуу тамирчны тусгай шагналыг Октоос энэ жил 5 настай Үр цайхын Баянлам өгүүдээс энэ жил 4 настай Сонин Баярын Дүүрэн Заяанаар хүртсэн бол хамгийн хол газраас ирж оролцсон тамирчдын тусгай шагналыг Баян Үлгийн аймгийн Өсвөрийн 3 шатарчинд гардууллаа. Тэмцээний 7 хүртэлх насны октоос Их Мастер клубын тамирчин Цогт Гэрлийн Гэрэл Тойо өгүүдээс ABCS Академийн тамирчин Чимэд Сэнгийн Мөнх Тулаг 9 хүртэлх насны октоос Босоо Ноён клуб Сүүвцэд компани тамирчин Идрийн Цэлмөн өгүүдээс Осоо ноён клубын тамирчин Цогтвлгийн Ананд 11 хүртэлх насны ангилалд октоос Их Мастер клубын тамирчин Ямдаржийн Инхрийхэн өгүүдээс Гэгэн Арва клубын тамирчин Баатрийн Батбаатар нар төрүүллээ. Энэ тэмцээнийг цаашид жил бүр уламжлал болгон явуулж байхаар болсон юм а. Макс Групп одоо жудоо чөлөөт бүх гээд ингээд талбайн теннис гээд олон спортод одоо сэтгэлээ хөнгөө гаргаж ирсэн одоо шатрын спорттойгоо бол бас ингээд хамтдаа цааш явах нэ тий. Их сайхан байна. Их сайхан тэмцээн боллоо. Тэмцээний 13 хүртэлх насны ангилалд Багнуур дүүргийн Төр Монгол клубын тамирчин Ган Солонгийн Энхуянг хүүгүүдээс Босоо ноён клубын тамирчин Ганбатын Тэнгүүн Далаа нар тэргүүллээ. Харин 18 хүртэлх насны ангилалд октоос Их Зарахч клубын тамирчин Баян Мөнхийн Амьэрдэн хүүгүүдээс Баян Зүрх дүүргийн 33 дугаар сургууль Мон Полимет Групп Степ Голд компани тамирчин Наранболдын Сод Билэгт нар аваргууллаа.
Япон улсын каратегийн холбооны Монгол дахь салбараас анхны сургалтаа зохион байгууллаа. За Япон улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамны дэмжлэгтэйгээр зохион байгуулагдсан энэ удаагийн сургалтад 70 гаруй хүн оролцсон байна. Энэ сургалтыг Японы каратегийн холбооны Токио хотх төв салбарын үндсэн дасгалжуулагч 7-р дантай багш Коичиро Окума удирдан явууллаа. Анхны сургалт говь ёсоор тамралтын газар 3 өдөр явагдаж, түүний дараа хар бүсний зэргийн шалгалт нийслэл хотод үргэлжилжээ. Сургалтанд хэлийн чандаас Грек холбооны бүгд найрамд Германус, Орос холбооны улс зэрэг улсуудаас каратегийн тамирчид хүрэлцэн ирж оролцож, мэдлэг чадвараа дээшлүүлж, арга дурчлах солилцсон нь ихээг ачаал бүгдэлтэй үйл явдал байлаа. Сургалтын зорилго нь Японы каратегийн холбооны Монгол дахь салбарын үйл ажиллагааг эрчимжүүлэх, Японы уламжлалт каратег сурталчлах, тамирчдын ур чадварыг хөгжүүлэхэд чиглэлжээ. Японы каратегийн холбооны Монгол дахь төлөөлөгч, Монгол дахь салбарын ахлах дасгалжуулагч Жованы болон Монгол дахь салбарын ерөнхий менежер туслах дасгалжуулагч Гэрэл Тунгалаг нарын идэвх санаачлах хичээл зүтгэлийн үр дүнд Монгол улсад анхудаа цохогдож олон улсын хэмжээнд өрнсөн энэ сургалтыг цаашдаа жил бүр уламжлал болгон зохион байгуулж байхаар болжээ. Агарлан тустай бүхэндээ баярлалаа. Цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн спортын мэдээгээ та бүхэндээ үзүүллээ. Спортын мэдээг ууган баяр та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэн ойрын өдрүүдийн нийт нутгийн цаг агарын мэдээнд анхаарланд болно. Орой мэдрэг үзэгчдээ 6-р сарын 28-ны 20 цагаас 6-р сарын 29-ны 20 цаг болох цаг агарын мэдээллийг танилцуулъя. Зуны маш өвлийн масны тухайд бол нутгийн хоёр цаг болох за нутгийн баруун болон нутгийн зүүн хэсэг орчмороо өвлийн мас тогтворгүй бол солигдмол уултай асууд нутгаараа бол бага автар уултай байна. За урт онсны тухайд бол өнөө шин 100 аймагуд нь нутгийн зүүн хэсэг орчмороо, за маргааш нартаа бол мөн 100 аймагуд нь нутгийн зүүн хэсэг, за баруун аймагуд нь нутгийн баруун хүн хэсэг орчмороо төр зүрийн бороо орно. За бас нутгаараа бол бороо орохгүй. За салхины чиглэлийн хувьд бол нутгийн зүүн хагас орчмодоо баруун хойноос, за бас нутгаараа бол баруун өмнөөс секундэд 5-10 метр урч салхилна. За гэхдээ нутгийн зарим газраараа бол салхисурж явахд нэлээд төвөгтэй хэмжээнд төрнө. За үүнд бол маргааш өдрийн хувьд Алтай нутаг нутаг болон Талхийн нутаг орчмодоо салхис секундэд 13-15 метр урч ширүүлсхийг анхааруулж байна. За агарын температурын хувьд бол ойрын хоёр нутагт их нутгаараа хална. Да ялангуяа говийн бүс нутгаараа бол хэд талтын нөхцөл байдал бүрдэж байгааг онцгойлон анхааруулж байна. За ерөнхийдөө бол 6-р сар гартал буюу 6-р сарын 30, за 7-р сарын 1-нд бол их нутгаараа халах бол 7-р сарын 2-наас бол их нутгаараа эргээд сэрүүс хэмлэгтэй байгааг анхааруулж байна. За говийн бүс нутгийн өмнө засаг Эхнүүдийн хот орчмодоо өнөө шин 16-аас 21 градус дулаан, маргааш өдрийн хувьд бол 30-35 градус дулаан байна. За нутгийн баруун хагас болон Тэрэлт голын хөндийн орчмодоо бол өнөө шин 2-7 градус дулаан, өдөртөө 20-25 градус дулаан. За бус нутгад шөнөө 8-13 градус дулаан, өдөртөө 25-30 градус дулаан. Одоорчлон нийт нутгийн цагийн агарын мэдээллийг бүлээн авч үзнэ. Өдөр шөнө 12, өдөртөө 22 градус дулаан, уус улаангом шөнө 14, өдөртөө 28 градус дулаан. Ховдод шөнө 15, өдөртөө 28 градус дулаан, Алтай шөнө 12, өдөртөө 24 градус дулаан. Зохон уулаастай шөнө 10, өдөртөө 27 градус дулаан, Тосон Сэнгэл шөнө 7, өдөртөө 27 градус дулаан. Баян Хонгор шөнө 12, өдөртөө 26 градус дулаан, Өвсгөл Мөрөн шөнө 11, өдөртөө 28 градус дулаан. Өвсөл Хатгал шөнө 6, өдөртөө 24 градус дулаан, Арханган Цэрлэг шөнө 8, өдөртөө 26 градус дулаан. Хар Оронч шөнө 11, өдөртөө 28 градус дулаан, Өвөрхангаар Бахир шөнө 10, өдөртөө 29 градус дулаан. Булган шөнө 7, өдөртөө 28 градус дулаан, Дархан шөнө 12, өдөртөө 30 градус дулаан. Эрдэнэтэд шөнө 8, өдөртөө 26 градус дулаан. Ойс Өмбөр Чойр шөнө 10, өдөртөө 28 градус дулаан. Сүхбаатар шөнө 9, өдөртөө 28 градус дулаан, Зүүн Хараад шөнө 11, өдөртөө 29 градус дулаан. Зүүн Хатад шөнө 10, өдөртөө 25 градус дулаан, Бага Нурт шөнө 5, өдөртөө 26 градус дулаан. Чингис хотод шөнө 9, өдөртөө 26 градус дулаан, Баруун хотод шөнө 11, өдөртөө 25 градус дулаан. Дорнод Чой басан шөнө 10, өдөртөө 25 градус дулаан, Дундгоо Мандалгов шөнө 12, өдөртөө 29 градус дулаан. Өмнө говь Далан Заатад шөнө 17, өдөртөө 32 градус дулаан, Хан Богтод шөнө 16, өдөртөө 34 градус дулаан. Дорн говь Сайн Шан шөнө 15, өдөртөө 32 градус дулаан, Замын Уудад шөнө 14, өдөртөө 32 градус дулаан. Улаанбаатар хотод шөнө 10, өдөртөө 26 градус дулаан. Одоорчлон Улаанбаатар хотын ойрын 5 өдрийн цаг агарын өснөл мэдээллийг дэлгэрэнгүй танилцуулъя. Харлаа хандуулна. За бүр болон баасан гарагтаа шөнө бага автар уултын 10-13 градус дулаан, өдөртөө мөн бага автар уултын 26-29 градус дулаан байна. За ойрын 2 нутгаа төв аймагуд нутаг орчимд агарын температур өссөн үзүүлэлтээр дулаахан байх болно. За Бэм гарагтаа бол шөнө өвчөж 16 градус дулаан,
Өдөртөө бол дууцахлагын театр бор орж 27 градус дулаан байна. Ням гарахтаа шөнө төр зүрийн бор орж 12 градус дулаан. Өдөртөө үршиж 22 градус дулаан байна. Эртлааны дав гарахтаа шөнө үршиж 12 градус дулаан. Өдөртөө бор орж 20 градус дулаан. Удагш та бүхэн цагийн хараа нэлэнгийн мэдээллийг танилцууллаа. Ирэх зүгчтэй та бүхэн цагийн үрд мэдээллийн хөтөлбөр лав гаргийн дугаараа зөөллөө.